Улс болон Евроазийн эдийн засгийн холбоо, түүний гишүүн орнуудын хооронд худалдааны түр хэлцээрийг соёрхон батал асуудлыг бид хэлэлцэж байна. За, бид бол одоо зарчмын хувьд Монгол улсын энийг бол дэмжиж явах ёстой. За, бид энэ хэлцээрийн хүрээнд үүсэх харилцаан дээр бас боломжийг ашиглаж чадвал их том боломж байгаа. А харин бид хоорондоо ойлголцохгүй, удаашраад бэлтгэл ажлаа хангаж чадахгүй, үндэсний үйлдвэрлэлээ бодлогын болоод хууль эрх зүйн талаас нь зохицуулалтын хувьд дэмжиж өгч чадахгүй бол бид энэ дээр мэдээж хохиролтой гарна. Тийм учраас энэ дээр одоо бас зайлшгүй одоо төрөөс хариуцах энэ ажлуудыг бол одоо яг үүргэжүүлж, эзэнжүүлж цаг хугацаатай ийм стратегиар бид нар энэ асуудлыг шийдэх ёстой юм аа. Тэгээ би энэ хүрээндээ бас ер нь цаашдаа энэ гадаад худалдааны асуудал дээр ямар бодлого барих гэж байгаа талаар бас холбогдох сайдуудаас асууя гэж бодож байна. Энэ гадаад худалдааны хууль гэж ярих уу, эсвэл худалдааны хууль гэж ярих уу? Уг нь бас олон жил бас засгийн газрын түвшинд яригдаж ирсэн юм аа. Тэгээ яам яам дамжаал яваад байсан. Нэг хэсэг гадаад харилцааны яам энэ гадаад худалдааны асуудлыг хариуцдаг байхдаа аваа явж байлаа. Сүүлд эдийн засгийн хөгжлийн яам руу ингээ явж байгаа. Хүнс хөдөө аж ахуйн яам дээр бас нэг байлуу ялуу. Тэгэхээр ерөн зүгээр энэ цаашдаа засгийн газар энэ худалдааны ерөнхий хуультай болох энэ өөрөө эргээд Монгол Улсын аж ахуйн нэгж байгууллагууд гадаад зах зээл дээр гарах бодлогын дэмжлэг үзүүлэх зохицуултууд ордог. За, хоёрдугаарт энэ дотоодын аж ахуйн нэгж байгууллагуудаа бас хэрхэн яаж дэлхийн худалдааны байгууллагад элссэн гишүүн орны хувьд энэ хүрээндээ бас дүрэм журмын хүрээнд дэмжих үү гэдэг бодлогыг бас шийдсэн. Монгол улсад одоо дампинг хийхээс урьдчилан сэргийлсэн ч гэдэг юм уу. Энэ чиглэлийн хууль эрх зүйн орчныг одоо боловсруулах чиглэл дээр ч юм уу ямар байр суурьтай байгаа вэ? Нэгдүгээрт бас энэ хүрээндээ бас нэг хариулж өгөөч. Хоёрдугаарт би бол одоо энэ Евроазийн эдийн засгийн холбооны гишүүн орнуудад ажиллаж байгаа Монгол улсаас тус улсад сууж байгаа элчин сайдууд эдийн засгийн хөгжлийн яамтайгаа энэ хэлцээрийн хугацаанд маш ойрхон ажилламаар байна. Бараг удирдлага дээр нь. Өөрөөр хэлэх юм бол эдгээр элчин сайдын яамдуудын ажлыг, элчин сайдуудын ажлыг Монголын одоо аж ахуйн нэгж байгууллагуудын бараа бүтээгдэхүүн үйлчилгээ тус улс орны зах зээл дээр хэрхэн яаж амжилттай гарснаар нь энэ амжилттай гарахад нь хэрхэн яаж дэмжлэг үзүүлснээр нь үнэлдэг болмоор байна. Цаашдаа өөрөө энэ гадаад харилцааг эдийн засагжуулах хэрэгтэй. Ялангуяа ерөөсөө л улс орнуудын гадаад харилцаа бол эдийн засаг, эдийн засаг, эдийн засаг байгаа шүү дээ. Тэгээ элчин сайдууд маань ч гэсэн яг энэ чиглэл рүү анхаармаар байна. Нэг аж ахуйн нэгж байгууллагынхаа нэг ч бүтээгдэхүүнийг ч гэсэн гаргахад ямар бодлогын болоод тэр одоо хуулийн хүрээнд одоо тус устай лобби хийж зөв ажил вэ гэдгээр нь дүгнэмээр байна энэ элчин сайдуудын. Ингэж бас шалгуурыг тавимаар байна. Яг эдгээр улсууд дээр магадгүй. Тэгэхээр энэ дээр одоо бас ямар бодол байгаа бас анхаараач гэдэг зүйлийг хэлж байгаа. За, хоёрдугаарт яг зүгээр танхим ямар байр суурьтай байгаа албан ёсоор байр суурь хэлж ш. Лхагвачав ерөнхийлөгч. Энхбаяр сайд хариулах уу? Энхбаяр сайд. Дараа нь Лхагвачав ерөнхийлөгч хариулна. За, худалдааны хуулийг өргөн барих бэлтгэл ажил үндсэндээ хангагдаж байна. Нийтдээ 9 бүлэг 60 заалт бүхий худалдааны зохицуулалтын хуулийг бэлдээд олон нийтэд хэлэлцүүлэх санал авах ажлыг энэ их хуралдааны завсарлагын цагаар гүйцэтгэх болно. Хоёр, үнэхээр Еврази эдийн засгийн холбоо гэдэг маань сэрүүн бүсийн таван орон 200 сая хүн амтай том зах зээл. Ялангуяа бидний тохиролцсон 367 төрлийн барааны 95 97% нь хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн бараа байгаа. Манай экспортлох бараа. Буюу бидэнд өргөн зах зээл нээгдэнэ. Эдгээр орнууд 10 тэрбум долларын импорт яг манай ижил төстэй бараан дээр хийдэг. Тэгэхээр бид тэр зах зээл рүү тэмүүлнэ гэсэн үг. Нөгөө талаар бид энд удаан бэлдсэн. Хүнсний хувьсгал, атрын дөрөв, цагаан алт хөтөлбөр үндсэндээ энэ гадаад зах зээл бэлтгэхэд үндэсний аж үйлдвэрүүдэд бэлдсэн. Бид сав баглаа боодлынхоо чанарыг дээшлүүлсэн. Сав баглаа боодлынхоо үйлдвэрүүдийг бүр кластер болгож бий болгосон. Үйлдвэрүүдэд хөрөнгө оруулалт хийсэн, шинэчилсэн, тоног төхөөрөмжөө сайжруулсан, олон улсын олон стандартуудыг үйлдвэрүүд маань нэвтрүүлсэн. Засгийн газар их хурлын баталсан олон бодлогын хүрээнд хөнгөлөлттэй зээл, эргэлтийн хөрөнгөөр дэмжсэн. Одоо том зах зээлд гарах цаг болсон. 3.5 сая хүнтэй зах зээл биш, бидэнд 200 сая хүнтэй хүйтэн сэрүүн бүсийн зах зээлд гарах шинэ өрсөлдөөнд бид орох. Энэ одоо цаг нь болсон гэж үзэж энэ гэрээг хийж байгаа. Мэдээж эрсдэлүүд үүснэ. Бидэнд бас. Үйл ажиллагаа сайжруулах олон сорилт тулгарх нь тодорхой. За, энэ 3 жилийн түр гэрээний үр дүнд манай үндэсний үйлдвэрлэлүүд нэлээд чадавхжиж, шинэ зах зээлд өөрийн байр сууриа эзэлж ингэж гарч чадна гэдэгт итгэлтэй байгаа. Тийм болохоор боломжийг бид маш сайн одоо ашиглаж аж ахуйн нэгжүүдээ, үйлдвэрлэгчдээ дэмжих, эдийн засгаа тэлэх, хамгийн гол нь эдийн засгаа тэлэх гол боломж. Экспорт гарч ээж хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн экспорт нь гарч ээж л малчин тариаланчдын амьдрал, орлого тогтвортой болж мал аж ахуй газар тариалан эрхлэх дур сонирхол аж ахуй хөдлөх тэр боломж төгс утгаараа бүрдэх юм. За, ийм зорилгын үүднээс энэ гэрээг бид нар байгуулж байгаа. Нөгөө талаар гадаад худалдааны тэнцэл хэтэрхий алдагдсан. 90 гаруй хувь зөвхөн нэг хөршөөс хамааралтай. Уул уурхаагаас хэт хамааралтай. Энэ бол үндэсний аюулгүй байдалд ноцтой одоо сөрөг нөлөөлж байгаа гэдэг нь тодорхой. Ийм олон тулгуурт эдийн засаг бий болгох манай бодлогын хүрээнд хөдөө аж ахуйн салбарт нэлээн бодлогын арга хэмжээг өнгөрсөн бид нар нэг 3 жилийн хугацаанд хийлээ. Одоо үр дүнгийг нь үзэх цаг болсон. Энэ бодлогын хүрээнд бас ингэж гарч байгаа шинэ зах зээл нээж байгаа ийм бодлого үйл ажиллагаа юм шүү гэдгийг хэлэхийг хүсэж байна. Баярлалаа. За, ажлын хэсгээс хариулъя. Худалдаа аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч Лхагважав. За, баярлалаа. Их хурлын гишүүд, өнөөдрийн амрыг айлтгая. Сайнцэг гишүүний асуултанд хариулъя. Энэ Евразийн гэрээтэй холбоотойгоор хэлэлцүүлэг бол танхим дээр бол 7 удаа явагдсан. Ялангуяа өнгөрсөн жил 24 оны 12 сарын 9-өөс өмнө бол дөрвөн хэлэлцүүлэг явагдаж, а тухайн үедээ бол 700 гаруй бүтээгдэхүүн гэж орж ирж байсан. А тэгээ 12 сарын 9-нд бол танхимын удирдах зөвлөл дээр энэ асуудал яригдаж, тухайн үедээ бол бас эсэргүүцлийн асуудал тавигдчихсан. Тэгээ үүний дараа бол дараагийн 5 сар хүртэлх хугацаанд 3 хэлэлцүүлэг явагдаж, нийтдээ 400 гаруй аж ахуйн нэгж оролцож, тухайн үеийн бараа бүтээгдэхүүн бол 367 нэгж дээр очих, үүн дотор бол Монгол улсын өөрийн үйлдвэрлэж байгаа ялангуяа хүнсний бүтээгдэхүүнүүд дээр бол квот тогтоох, тодорхой хязгаар тогтоох асуудлуудыг бол хоёр талаасаа тохиролцсон. Тэгээ энэ бүх ажлыг бол тухайн үеийн Гантөмөр тэргүүн шадар сайд буюу тэргүүн засгийн газрынхан бол нэлээн базаж хийсэн байсан. За, нэмэлт 1 минут өгье. Тий, учир л сайд бид хоёр бол тухайн үед бол Минск хотод очиж зурж байсан. А ер нь бол манай Энхбаяр ажлын хэсгийн сайд маань бол маш агуулгыг бол тодорхой тайлбарласан байгаа. А үүнтэй холбоотойгоор сая Монгол улсын ерөнхийлөгч хэд хэдэн айлчлал бол саяын бүс нутгуудаар явагдсан. Энэ дээр бол танхимуудын гол очиж хийгдсэн ажил бол энэ Евразийн гэрээг хамгийн сайн ашиглаж байгаа одоо Белорус, Киргиз гэдэг улсуудаас бол танхимууд туршлага судлах тэр асуудлууд бол дараа дараагийн шатанд хийгдэж яваа. Баярлалаа. За, тодруулъя. Ариун Сайнзориг гишүүн. За, би яг зүгээр Батцэцэг сайд байсан бол хариулах л байсан байх. Энэ элчин сайдуудын ажлын үр дүнг бас энэ эдийн засгийн агуулга талаас нь бас анхаардаг байгаасай. За, ерөнхийдөө танхимын төлөөлөл тус Монгол улсаас тодорхой улсад сууж байгаа эдийн засгийн атташе гэдэг юм худалдааны атташен дээр танхим санал болгодог байгаасай гэж одоо хүсдэг. Ингэж бизнесийн орон зайг олж ирнэ. Хоёрдугаарт би энийг маш олон жил ярьж байгаа юм. Дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орны хувьд Женевт дэх байгаа дэлхийн худалдааны байгууллага хариуцж байгаа нэг тусдаа төлөөлөгчийн газар гаргамаар байна. Жижиг орон гээд эндээс ингээд элчин сайдын яамнаас давхар хавсраад ингэж ач холбогдол өгмөөргүй байгаа. Бид бас нэг тодорхой тооны хүмүүс ажиллаад яг энэ дээр дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орнуудын хооронд үүсэж байгаа маргаанаас суралцж явах хэрэгтэй байхгүй. Энэ норм стандартуудаас суралцж явах хэрэгтэй. Дээрээс нь дэлхийн оюуны өмчийн байгууллага байна. Энд заавал төлөөлөгч томилох ёстой байсан. Бидэд Ази Номхон далайн бүсийг одоо тэргүүлэх боломжийг энэ жил байсан байхаа. Эм үсгийн дараалалаар ирсэн чинь төсөв мөнгө байхгүй гээд хүн. За, Сайнзориг гишүүн их чухал асуудлыг хөндөж байгаа. Тэгээд засгийн газрын гишүүд анхаарна биз. Гол нь хэлэлцээр батлагдсны дараа нөгөө 20 цээрийн гайлын хамтын ажиллагааны энэ танхимын хоорондын нэмэлт хэлэлцээрүүдийг байгуулна те. Тэгээд тэр талаараа та Лхагважав ерөнхийлөгч нэг хэлээч гэж нэмэлт хэлэлцээрүүдийг цаашдаа байгуулж ажиллана. Лхагважав ерөнхийлөгч гишүүний саналд бол маш их талархаж байгаа. Танхим бол бас урд нь тиймэрхүү жишг байсан. Социализм үед гэж ярьж болно. Одоо сүүлийн үед бол энэ элчингүүдийн ажил сууж байгаа ялангуяа эдийн засгийн төлөөний үнийг бол танхимын төлөөний үн та хэд маань томилж өгөх юм бол тэр механизм ажлууд бид нар дуртай хүлээж авна. А түрүүн таны нэг асуултан дээр худалдааны хууль яригдчихсан. Одоо их хурлын эрхэм гишүүд маань ойрын үед орж ирэх арилжааны хууль байгаа. Арилжааны хуулийн дотор бол энэ ерөнхий агуулгаараа бүгд суусан байгаа шүү. Тэрийг сайн дэмжиж өгөөрэй гэж бодож байна. А тэгээд. Их хурлын даргын асуултанд хариулахад яг энэтэй холбоотой дараагийн техникийн асуудлууд байгаа. Хил гаалийн, хорио цээрийн энэ бүх асуудал дээр танхим маань хамтран ажиллаж байгаа. Ялангуяа сүүлийн манай хэд хэдэн удаагийн улс, ялангуяа Энхбаяр сайд сая 7 хоногийн өмнө очсон байгаа. Эрхүү хотод буюу энэ Оросын холбооны улсын хойд талын муж нутгуудын танхимуудтай бид нар маш сайн харьцаатай байдаг. Энэ харьцааны дагуу ялангуяа энэ танхимуудаар дамжиж хийгдэх ажил бол тэнд бас их хүлээгдэж байгаа. А тэгээд Тэгээ олон нийтдээ ингээд зөв мэдээлэл өгөөд явъя.